Энэ бүгэн баг болцсон юм биш үү? Hey yo, you it's on guys. TJ Ben. За тэгэхээр өнөөдөр имчлэхээр бидний rafting episode 3 болох rafting 3 дахь сурал имчлэг орох гэж байна. За тэгэхээр өнөөдрийн манд бичлэгт айлын сах болон казах нар маань оролцож байна. За тэгээд хэрэв өмнөх 2 episode нь миний channel-д ороагүй байгаа. Тэгээд 1-р episode нь болохоор Alex Mongolia гэх айлын сахын channel, 2-р episode нь казахын channel-д орсон байгаа шүү. Тэгээд доор link нь байгаа болохоор манайхаа эхний 2 episode-ыг яг одоо ороод үзээрэй. Харин хоёуланг нь үзсэн бол яг одоо хэлүүлээ бичлэгээ эхлцгээе. Let's go. За бичлэг World руу ороод ирлээ. Марна World гэсэн чинь нэг юм хүн байдаг. Яаж ч сал байна да. Би өлсөж байна. Би бүр амар өлсөд энэ их юм байна хоё. Аа надад хоёр төмс байна. За хоёр төмсөө шарчид өг. Хоёрт нэг загас байна. Гэтэ би нэг өөр өдлээ. Мод байна уу? Мод байна уу? Энд би төмс шарж байна. Надад мод байгаа. Мод байна. Мод өгч байгаач залуу минь. Мод байна уу? Аа. Нэг 2 3 4 5 аваа. Би зүгээр бонд нөхчөчтэй. Үгүй ээ би өөртөө үлдээ. Ганц мод касо. Ганц нэг ч. Мод юу тийм байхгүй. Ганц нөхчөчтэй. Бүгд. Яа цай. Үлсөт энэ оо. Энд уурга. Fishing rod. Эд тахан дах уу надад байна надад байна. Надад мэ. Э баха бахгүй. За арай арай хатлаад гараа. Энэ урд байж тээ. Доош бич ортод. Оо, АТП storage энэ. Но. Ганц шиг мод. Та хийсэн. Ваа, тийм ч их байхгүй. Бага. Үгүй ээ, наадлах нь. Ваа. Тийм байхгүй. Арай байгаа. Арай байхгүй. Оо. Энд байж тээ. Би үгүй. Энд бай. Энд дотор бай. Байхгүй, байхгүй. Та энэ мод энэ төмс идэч, төмс идэч. Оо, төмс хаана вэ? Яа. Нүтрүү дээр гэсга. Энд төмсийг бас идэх шүү. Ингэж авдаг байсан юм биш үү? Энийг цааш гисэн бас. Бүгдээ баярлаа. Яг хүүд нэр Shark гэж манай найз байдаг юм байна. Мөд дурак цааллаа ой. Аа жоохон загасаарай. Йе бие түүгээ бас дахиад уучих юм ааш. Шээ. Болох хэрэгтэй. Стац болохоо бичлэг дээр бас өөрөө үтээсэн чинь түүгээ бас ухаал явуулсан юм чинь. Тэгээд би цангаад байна. Би цангаад байна. За за энэ чэнс хөдөлгөө энэ ардлыг хөдөлөлт тончлуу яалаа. Касох имчлэг дээр тончлуу. За тэгвэл хөдлөө. За за. Тоор төмөрнүүд мөөл нь штэ хөөе. Тэр яаж вэ? Оо, тэр төмөрнүүдийн нэр авах байсан. Би яах гэж нэг аваа. За за. Гэтэ Бобби байхад төмөр авах хэцүү дээ. Хэцүү дээ. Бобби-г нь авах. Яа, ёо, энэ ч намайг алах нь. Би нэг жоохон цагаас өөрч. Тэр доотлын юмнуудыг авах болохгүй нэ Бобби ч. Бобби. Гэ, ТДЖ яг үндэ энд алга нэрээ. Мод. Энэ хоёр чийсэн дотор юу вэ? Мод. Надад харагдаад хүмүүс энд байгаа үст энэ ардаа. Гэ надад харагдахгүй байна. Та надад одоо надад дотор чин тэр юуны хажууд байгаа үст дээ. Загасны толгой байна. Оо оо. Sorry би өөрөө хоёр story чин дотор юм байна. Би сай өөрийнхөө инвентарь руу зөөж хийчихэд. Хүмүүс аа. За сар. Би энэ таатамг бас төдийлөө сайн мэдэхгүй л тээ. Яваа байсан бол чам боогоо идчихгүй. Йоо, зээд. За. За, ингэ загас орч ин өй. Унтаад өглөө явах уу? Дүүлээ. Унтаа дүүл. Оо тэгээ би сая юм идчихлээ шээ. Одоо унтаас ирэхэд чи өлөн болчихсон юм тийм. За унт. Хин ч ямаг юм идсэн. Төмөс нь шараал маяглаадсэн зүгээр. Оо. Горт. Мод дурак. Дахиад өсчлөө тийч. Би одоо явах юм. Оо энд загас байсан. Е алдаа нас.
Угаасаа минийх бай зүгээр. Биш хокмог хокмог та юм алгаа. Мод байна уу? Харин мод аахгүй. Энэ арал дээр нь ядж ахт мод аахгүй. Бобби энд явчихсан. Бобби. Бид нар хэнийг олвол Бобби гэж нэрлсэн тийм. Шакиг бол бид нар Бобби гэж нэрлдэг байгаа. Тэгэд яагаад тэр нэр тэм нэр өгсөн бүүмэд ээл нэх л өгсөн. Тэг одоо өөрөө тайлбарлана гэдэг бид итгэж байна. Тий, зүгээр л Бобби гэх юм. Зүгээр шууд толгоонд орж ирсэн л нэр. Ямар бата гэж өгөх юм уу? Баярмаа гэх юм уу? Гэ яагаад толгоонд ч Бобби гэдэг нэр өгөө. Тэгвэл баярмаа биш Бобби л болгоцсон л ахгүй. Чи муу хэлж инче. Йоо зэт. Хөөе нэ мод яахгүй бол энэ хоёр загас чинь болохгүй нэ. Мод байхгүй штэ. Ааш. Энтэс хөдлөё гайс. Зөө. Үшин яагаад хөдлөхгүй вэ? Мэдгүй. Одоо хөдлөн. За надад ч хөдлөн. Үшин энэ. Оо надад сонгоно юм аа. Би сонгоныг шарж болно. Гэсэн чи надад болоо. Энэ айтмодыг бүгдийг сурж одоо юмны одоо хийж крафт хийж үзье. Гой гой юмнууд байх шиг. Тийм юм сурах хэрэгтэй байна. За чи эхлээд сурхаас өмнө хэдүүлээ нэг хогнуудтайгаа уулзах хэрэгтэй. Тэгээд би бас сангасан байна. Сонгоныг би түүхийгээр нийтчлээ бурхан минь. За сонгон бол яам. Ага нь бол яг одоо түүхий заас идэх чинь хардаа. Харж. Тий чи. Түүхий заас. Болох. Түүхий заас гэнгүүт ус махсаад байна. Тэгэж наач давстай явчаа. Түүхтэй. Гэтэ давсан. Бүрдгвэ. Үш инээсээ дахиад нэг хоёрыг хийчихэл та. Бус яадгасаа. Бус буслагдга. Гэхдээ наа чи хит их байгаад бидэнд мод байхгүй л ямар ч ашиггүй шүү дээ. Тэгэхгүй л нэг усаа гуруулаа алдчихсан тест үстэй. Хог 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 is coming. Оо хөдөлсөн үү? Ээ за баяртай. Оо мод байхгүй. Оо мод тэнд үү? Алло хүрээрээ. Ээ. Манай Бобби явж байна. Ингиж хүрдэг юм. Бобби. Хойд ингээх яг адилхан юм. Эсвэл тэр навч өрхөө. Миний хүрэн. Эсвэл би үхлээ, үхэтэ. За ядч лавчтайгаа. Яа. Аа. Энэ амар. Хөвтөл юмхан багсд юм болов? Багсдгүй юм болов? Ялгаагүй штэ. За мод байхгүй. Энэ мод бүр ямар гураа юм бэ гураа. Амин хэрэгцээ өгдөг шүү. Энэ мод руугаа чиглүүлчихэл та. Энэ би бол мод руугаа чиглүүлмээр айдсан. Гэсэн чи салгич нь өөрөө. За за дүрс ирг. Их үү. Амжилт. Ачаа боб. Ти вохот. Тэр бэр бэр. Яванас. Яа боби бэчэр өгшөө. Боби бэчэр өгшөө. Яа энэ хүлсэн дурак. Амар өлөн. Ганц одоо усан дээр алхаж байгаа ч сүртэй дурак байж. Хайчваа. Поппи. Поппи гонч маа гэж намайг орлоо саваа. Я яна би яг онтаа хэлнэх. Би нэг үз өлсөөд миний хурд амар удаалцсан. Эе энэ шиг харж байна. Би яг онтаа. Баг би онтаа онтаа онтаа. Чи чадарлаа бай. Яах бэ? Би чадарлаа. Би чадарчлаа. Би чадарчлаа. Өөдөөс яваарай. Эли. Ааш гүк мод олсон. Намайг авраарэ. Авраарэ. За нэг нь намайг нуруунд дээр үүрцэн гүйж байна. Миний орон дээр гүйтвэл. Гүйтвэл. Яаж яна? Гой гой юу? Юу болж байна? Гой юу? Гой юу? Аа. Тэгвэл гүйтвэлээч тэ. Орлоо. Сав. Яа. За, шин би төрлөө. За одоо та тийч байж. Тийч яг надад зогсоод над руу орж ирэв чи. Өөрөө удаа чи гад болох юм. Оо, дурак би гари. Йоо. Тийч, тийч одоо намайг харж байна. За. Яг одоо над руу ингээд нүдтэй ширэгтэл миний бодлыг унш. Энэ бол ховс. Бодол уншиж бай, залуу минь. Яг одоо юу болох ч байгааг би чамд харуулна. Энэ бол түүх. Энэ бол дэлхий. Юу ч яриад байна. Миний нүд рүү сайн хар. Би хараад байна. Сайн хар тийч. За би хараад байна. Энэ бол амьдрал.
Миний нүд юу өгөлж байгааг чи харж байна уу? Юу ч өгөхгүй. Хараач. Хараа. Бэ чи энд нэг энэ чи нэг залуулаад байна. Хоёр тэнгэ. Хоёр их наач. Одоо тийч одоо ахаа тар. Энэ бол миний нүд. За ямар ядгаш юм бэ боли. Зүгээр харж ил та тийч. Бэ чи энэ юмнуудаа хогнодоо төв. Алтан мууч алтаа чи. Энэ ил харуулах чис. Юу үзэлт гэдэг би. Би үгүй би газар хэвч чинь. Босгоч. Оо нүдэн дээр унах гад эсэ биш чи. Энээр уурхай автмаа. Такс хөтөл тэгээд. За нүдэн суплай. Суплай битэр суплаар явна. Ой. Энэ хачууд Yonks биш ээ. Yonks. Торх, торх монголоор торх. Монгол башиг. Уу, за битэр суплай руу очно. За юу яа. Яа яа. Энэ хоолны мечин 6 мод төшөө 6 навч 4 пластикаар хийх юм байна. За би энэ би хүүхд. Ус баслагдаг юм нэгийг хийгээд хий заяа. Одоо надад ганц мод таа байна. Ус баслагч хийчих юм уу? Ус баслагч. Уу. Хан тавих. Ноо. За энэ тавьчих. За, хийсэн шүү. За, nice. Манайха. Зүгээр усыг надад даатах цай. Зүгээр цанга чинь гээд зүгээр надад. За, айлнах. Зүгээр үхэх ястаа бол үхий да. Яасан бэ? Явсаа. Явсаа. Баппи бежаар өгшөө. Мэнд чи басаад чам шиг амьдрах гал яа. Ийм муухай. Яа, нөгөө төгсөн чи бэрчдэг натнаа. Айлгай. Айлгай. No. Моо энэ ямар өвлөн дурак вэ? Оо, бот мод гойгоо юм алсан. Эхлээхөө намайг ирээд аваарай. Энд живэт энэ. Ба? Наа гээд таарах энэ живэт энэ. Энэ үтэн дурак чинь дээ. Попи, бэч би попи тоте. Попи. Яа, намайг би онсаа. Йоо, дурак. Чи онцла. Яа, тийч гэхдээ би aim хэрэгтэй хэрэгтэй юм авсан байгаа тэгээд намайг. Аа, попи одоо яв. Попи яра. Попи одоо барих хэрэгтэй цаг. Аха. Йоо. Тэ бос авсан. Бос авсан. Йе. Болтороо чи яах вэ? Болтороо би юм байна. Юу баах вэ? Гай юм байна. Яа. Ардэр сав. За ингээд өнөөдрийнх нь нэг бичлэгэн дээр би 2 савгдсан байдаг юм байна. Би бол 1 савлттай амжилттай байна. За савтар үлдчихв. Аа тийм. Би одоо юм байлаа тэгвэл хамгийн их савгдсан байна. Гого багараад цаа. Төө тасаа фикс оноагүй шүү. Казат хаад битгий өгөө. Окей. Би хаад хийчихв. А тийм. Чаас нэг камераа. А чи тэгвэл яах хаалаа гэд би усаа хариуцаад. Яг ер нь ТЖ чи усч юм болох юм уу? За ус. Би ус гэхэд ядаад тах байх тийм. Би нэг тэнэг тараншааны нүхийг таглая бай. Яг энэ унчаадах ээ. Намаг унахад инээж ирсэн юм уртлөө өөрөө унсан чинь. Шууд энэ яг бөгөл хэрэгтэй. Аа. Хүн ийм л аа. Чи унахаар илүү гоё гэдэг. За тийм бах. Казоо яг гот. Йой. Казоох сай энэ шаркээ зөв кросс өөрчлөдөг надс. За нааш яваа. Йоо. Биш тент нэг арал байна харж байна уу? Алахгүй нь. Таа. Нүдтэй нэ. Нүдтэй. Нүдтэй. Нүдэндээ аир гэсэн мий. Аир гадраа. Цаа бугны сүү. Яг урд биш тэ харахгүй юм уу? Үгүй би яг одоо юм байцаар мод пош өөр юм арахгүй. Аа хараа. Би хэлбэрт нь өглөө юм биш тийм. Яг юм хараа зуршилсан гооч. Хог түгэл амьддаг. Бид нар ч юу н хог түгэлдэг амьтдаг юм биш тийм. Хогоор амьдлаа бодгодог наац уу. Амьтд хүн шүү хөө зүгээр. За, хогоор бол оо энэ. Тэр арал байж тийм арахгүй байгаа. Аа харж штий. Арал руу хөлгийн жолоог заллаа. За, хөөе. Яг өнөөдөр өргөжүүлээд хөө. За тэгээ. Гой гой. Аа, хөш. Бараг энэ өргөн мөрөнд бараг болцсон биш үү? It was at this moment that he knew. He fucked up.
Яг үүнтэй. Нөгөө дурагч яг нүүр бит хоёр сая өөдөдөөсөө харлаа шүү дээ. Шарк чи хоёр яг Шарк юм бас айл нахыг одоо царайл гэм байна уу? Би ч чамаг одоо царайл л та. Тэгэхээр тийч тэр үгээрээ үгүйч гэдэг нь. Ард руу яё. Марта тэгээд. Оо нэг өрөг жаваа явчлаа. Оо мо дурагч. Манайхыг бүр дүүржингүү болгох нь. Үш би. Аа тийм юм байна. Итгий л та. Бити асуу шууд идгээл хэл шууд идэнэ. Ма. Шүү Бобби. Бобби намайг чигэсээр ирсэн. Аав. Ой. За. Нэг ирчих шиг өөр надтай яг ажиллах юм биш. Хоёр хар би бинийгаа харыг гайхна. Би ч готл бай. Адыгэрэг. Тэгвэл готлыг яг айл нахын орны хажууд тавина. Яаж вэ? Гэт тэн готлыг хараад сайхан. Аа. Оо энэ ч дотроо хөрстэй байна хөөе. Тэг юм наачаа. Хөөш манах энэ юуроо яв. Шинэ хөрсөн тэгэхээр энэ юм юу? Цэцгийн үү? Цэцгийн үр. Тэг наа дотор ч цэцэг тавьж болно. Би тэгэлсэн. Одоо яах вэ? Одоо усаа. Цэвэрхүүсээ. Аа, цэвэрхүүсээ. Ее, цэвэрхүү. 70 ус хийж үзчихэж байгаа 70 усаа өөрөө уучлаа ши. Болийн энэ хата ичмэр юм уу? Би болвол те цэцгийг услахад ичих нөр хэрэггүй гэж та нарт Монголын биш ээ Зимбабартын зөөр зөөр тийж надад зааж өгсөн. Ёо. Зимбабарт зөөр зөөччих шиг. За гайц тэгэхээр байна шүү дээ тийм ээ. Үшин арал дээр зогсоё. Эсвэл нэг нь а надад юу байгаа. Юу юм? Нөгөө доош нь зогсоод юм. Юу зогсоод вэ? Юу юм? Хаашаа заагаад байна? Энэ арал байна. Энэ арал руу бүгдээ тэгж явна. Би яагаад энэ тавьж болохгүй юм бол? Аа, чи маавс нэг таатай үзсэн үү? Үзтгэл яах вэ тээ? Энэ бат ийм ирмэгээр. Окей. Хайлаа. За, одоо сейф. А би надад хапаг мэн. Let's go. Би мод цогч जैन. Хөөе, наа чи миний мод. Би наа чи тэгэл яваанд угаасаа наа чи бид бүгдийн мод энэ нараа. Ийм ухаа. Атат од нэрэ. Би яваанд тустаа гарна. Тустаа гарна. Чи одоо гарна. Угаа ата. Ата хөө. Ой. Би шууд хөлгийн жолоо эргүүл. Е хөө би нэг нөхрийг алчлаа хөө. Энэ сая миний цэцгэн дээр яагаадсан чи энэ нөхрийг алчлаа. Маач. Одоо наа та шууд өвч. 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 Э наа та туслаа одоо. Ус хэрэгтэй байна. Ноо. Би цангаж өглөө. Угаа би цангаж өглөө. Оо тэгээ онтой өглөө тэрээд юугаа уух юм. Ёо, одоо та хараарай. Миний орны хажууд юу байгааг зүгээр л хаар. Үгүй. Тийм үү, хог хайсан. Оо, авчдаг шүү. Хог хайсан юм чи би бол цэцэг. Тэ? Амьд. За, хоёроо надад яв юу вэ гэж. KFC. What the fuck? За, KFC дий. Монгол KFC. Би энэ дэше гармаар байдаг. Yes. За энэ цэцэгнүүдээр бол юу хийдгийг сайн мэдгүй нь. Оо, watermelon. Харуулсан. Йе, би нөгөө энэ торид үрцэн юм а цацаад байна. Би энд нэг чиз нэмэт хийгээ тавьчихсан шүү дээ. За, зэнийг хайчээ. Black flower, black seed. Юм хүм хайсан мөч. Хэрэггүй нүд хайсан дандаа seed үр. Үрч хэрэгтэй шүү дээ. Үрч чиг тариад байгаа юм. Үрч хэрэгтэй шүү дээ. Гэтэ одоогийн байдлаар надад watermelon хэлдэг хэрэгтэй байна. Тэгээ би бас өлсөж байна. Ма. KFC тоо. Идэ. Оо, сайхан харагдчихсан. Хөөе, та буцаад авчлаа шүү дээ. Аваад ир.
чи хаяа чулуудаа дагчин лээ. Үгүй ээ, аваад ирээ. Энд чи миний сайнсан памси. Аль аваад ирэх вэ? Би үлсч өглөө. Яа, KFC ясаах. Йоо, гой шимээг болчихо. Аа, сая ингэ шуур болоод байгаа юм байна. Окей. Хүш мана сал живээд байгаа шүүх юм. Аа, гүм. Энэ салыг том сал болгоно. Касога. Залуу минь. Бид нэр нөгөө юу хийцэн байгаа юм биш үү? Оо. Хаан сэлүр. Оо, яах вэ? Таш явахгүй. Зангуй, зангуйч, зангуй хийсэн багтэн. За энийг авчих уу? Авч авч. Одоо тэр ардын доошоо нь ороо явахгүй. Гэхдээ доош ордлоо бабич, бабич үлээ, бобич үлээ наад нэг юм чи алч. Бобид нэр нэг нь ух. Бобиго нөхөд ух чи. Өнөр бүгд wood spirit. Би таньд чинкэн. Чинкэн цаатангуудын. За айлаа. Асэ ч батэрсэн. Ой, энэ явж, энэ явж, энэ явж. Бүгд арал дээр гараад чи. Йе, би дахиад л KFC. Йоо. Оо, таац мөн. Шуудыг хашрааж байна. Бүш, зангуугаа авцгаа. Наад онгоц чин цаашаа баг баг хөдлөөд байна. Баяртай. Оо, ингэхгүй. Сидөр надад байхгүй шээ. Ингэхгүй. Бобби. Одоо Бобби хоёр нь таарна. Тэнгүүд таарна. Доор тийм дээ. Осэй, ханаа. Тэ ирж чи. За ирж байгаа шүү. Одоо ирж байгаа шүү. Хам. Хоёр, хоёр татгасан. За манхад тийч бүгд гарын. Надро. Хачо. Ой, чи. Ир. Надро ирж чи. Өтөр тэр тэр оксижен гээд агаар агаара багс багдуусч агаара мэдээд таваа. Алё. За би нэг хэд хатгасан. За би буцлаа. Йоо хүүдээ. Йоо хүүдээ. За за. Бурхан. Бурхан буддаа. Бочг сумлаа. Бочг. Бочг. Йоо. Үнэ чи манас бол. Чи манас бол байлгач яа юу гэдэнэ. Офисаа бурхны бурхны нэр дуудлаа. Стойр доороо л аваад байна уу? Би арал дээр. Аа. Ёо. Би ята. Би ята нэг хазуулал жижиг гээд байна. Жижиг гээд. Ой. Та нар салан дээр гараад дэр. Йохути. Ядчих би цангаад байдаг боо юм аа. Ой. Юу байна оо? Хм? Хоёр мод байна оо. Байна. Би нэг жад хийх гээд байх юм. Хоёр мод өгч. Наа би тань бүр 3-ыг хайлаа шүү. 3-ыг хайсан шүү дээ. Ямар их хайлаа гоё. Горыг гэж би бүр 2-ыг хайлаа биш яа үлээ. 2-ыг гэж яг би 3-ыг хайлаа. 4 болго өгчин зөө. Аль нэг ганц ганц хатгах чи ганц хатгах чи. Яш. Би чамд тэгвэл энэ. За ирж гээ. Боп. Е алдсан. Оо найс. Найс. Оо найс. Оо сайхан. Махтаасан. За сайхан. Одоо энэгээр найрлнаа. Би чамд хоёу бобыг авч өглөө шүү. Хүүшээ, сая last last hit би хийсэн. Оо, би хийсэн. Оо, копи. Ой. Ой. Яах гэв. Би та дахиад нэг story хийгээд өгдөө. Тэр надаа мод өг. Эж нь уу? Аа, мод хэрэггүй мэн. Юу вэ? Эж нь уу? Зүгээр орой. За. За одоо үйдэ касууга хүш касууг чи арал дээр үлддэв шүү үстэй үе. Үгүй ээ касуу. Чи хаана? Үгүй ээ. Хаана гоо бай даа. Чи арал дээр байгаа юм уу? Би ардаас өөр газар байна. Юу гэсэн үг бэ? Хаана гоо? Токтоо чи. За ингээд касуух гээ. Чи арлаас хаана байна? Арлын одоо хаана юм бэ? Одоо тэгээд зөөгчэйг байхгүй нэг. Тэр хоёр хаана байгаа юм бэ ёо? Салан салан дээр. Хог хог. Хог үнэртэж гинөө. Энэ ч бол нэг л нэг л хог л бай. Чи ёо?
чиний ойр юу харагч юм чи усаа ус. Чи таарыг миний. Хэлэ. Аа. Арал дээр очижээ. Арал чам руу явж гинөө. Чи арал руу явж гинөө. Казо. Би таарын доо. Чи нөө таарын. Таарыг харсан юм уу? Тэр чинь нэг шоу юмс чи. Аа. Тийм ээ. Тэр ойрхон харагдаад. Миний дээр нар л байна да. Казо гарчлаа. Казо. ТЖ яг доошоо. Доошоо. Тэр а тэр юм штэ. Оо, Курки Чаус. Курки Чаус. Аа, айтм цуглуулаад ажилдаа явж байгаа нь чи одоо Чаваслаад. Оо, би тэгээд цуглуулаг юм. Оо, наа чи миний. Юу вэ? Оо. Үхлээ чи. Би угаасаа өлсөд үхлээ. Тэр цаан supply. Би нэг отож байгаа дүр авна. Йоо, хуй. Би чамд тэгэл би ахи загас үрчихгүй цай юм. За за мэ. Чи надаа нэг нэг өгч тэ. Нэгний нэг нэг. За. Яа. Яа. Ат бүр юм байга шүү. Ой. Тэр бүр хар. Надад канаа цаваа. Наад чи гүг чак. Чи хог над руу хаяа зүгээр. Хог биш наад чи хүнд хамгийн хилтэй. Юм биш ч гэсэн. Хэрэггүй юм биш. Юкс ч. Сайн миний нөгөө цэцгийг ёо миний орны ажил цэцэг ургаж ирэх бай. За зөө энэ ядчих тийм storage нь ямар жижиг юм бэ? Тэр чинь ямар ажиллаа яа тэр цаа шин. Хогийн бүкэр бай. Хаа. Оо. Оо хаа. Нисэх юм наа. Тийм бүкэр гал орилох нь ш та одоо танд. Вэ нөө ядчих боби манай анд сэрчжээ. Бүс тэгээд тэдний энэ цуврал дээр баг ингээд зүгээр юу ч хийхгүй байсараад дуусчих юм. Хөө би юм хийгээд байна вэ? Нинди чинь би нэг жоохон Монгол салны хэлбэрт оруулчихлаа. Би барьцгаа. Кас би барь. Би барь. Би тийш нислээ. Нислээ. Нислээ гэж чи хэлдэн ч тээ. Уга би нисэнгээс хэлж байна. Би дотроо одод нисэж байгаа ч гаднаас хэлж байна. Алий. Сонголын сурч байгаа чинь ачаа. Хизээ юм сонголын сурч байгаа. Катал та надад тэрс юм. Ее, надад wine god. What? Wine god jam гэхдээ санагдаад байна. Өөр юм хайсна бэ? Өөр юм аяг болста. Яа, авсан гоо за. Уртаар баг болчихж байгаа юм шүү. Нөгөө бабин хайчих да. Авшэ баби бишэ баби. Энэ юу юм бэ? Баби энд байна. Эн юу юм бэ? Яа мо тэг. Уу. Ой. Яса. Ой нара. Оо, үсчдэг гинэ, цангцдаг гинэ. Юу вэ? Яса, юу вэ? Энийг гарта, энийг гарлаа, энийг гарлаа. Ой. Ой. Аса. Аса. Йоу. Яса юу? Ой, нэг юм үзээгөө дурак намайг. Би яг үхлээ одоо. Айл нах уу? За жижи. За ингээд нэг биш хин дээр 3 удаа үхэж скорт хийвлээ. Аа, Бобби. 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 Яй. Орон дээр сав. Ихүү савцсан. Гоо. Сав. За ингээд одоо шинэ хүн болоод төрчихө тэ. За, би төрлөө. Тийм энийг үн штэ. Би хүүхдүүд авраарай. Ой, наша, наша, наша. Оо, би ота энэ ч зөвөр аврах чи чинь дөө. Окей. За, манай салчи 1 2 3 4 5 6 7 юм байна. Хараа л хэд. Тэгш тоогоор хийвэл яа дээ. Ее нөгөө дурак чин таг хацч та би үхлээ. Тэник дурак. Дазам бурхан гад. За энэ дээр хэдүүлээ нэг шин юм нэмж хийя. Тэр дээр юу нэг. Би одоо ингэж чинь. Гоё. Аа хүрээг чинь. За. Энд дэс нэг хийгээд шин юм сухгүй бол хийх юм алга. Бараг бүгдийг хийцэм шүү. Тулцсан тий. Манай хөжил тулаа. Гөө гөө энэ юуг нь юм шинээр юм сурахгүй бол яг одоо craftable юмнууд нь амар
тэр ингээд бараг л хийх юм. Касо яаж байгаа юм бэ? Агаар барээд хөө. Тэгээд юу болоод байгаа юм бэ? Би зөв нэг юм туршиж үзье. За нэг тасаад. Never be in my. Оо ямар харьцаагүй юм бэ? Хүмүүс. Эн бишаал дург уучлаа өөр орлоо. Айл нэх өгцөн. Нэг бичлэгэн дээр ингээд дүр. Зэ нэрээ юу? Охор таавар. Хорт юу вэ? Салхины эсрэг яваад штэ. Хортлаарай. Бид нар чамаас улам холдоод байна тийч. Зүгээрээ. Бүр чир таавар. Касо чамд юу байгаа те? Йоо. Юу байгаа ло? Сэлүр? Баахгүй. Тэ бүтч та. За тийч. Одоо яах втэ дөөмэй. За арайч хортоо юу ярих гээд. Хортоо ярьж аваар. Би сая та нарт мод өгөх гэж явж байгаа дамнасаа амнасаа үл хайхран би модны төлөө явлаа. Пластик байна уу? Бага. No. Пластик хог нэгэрэ байгаа. Наача. Ой, бүх мач. Хуе намайг аваач. Урагтай явж харагдана уу? Би бүр холбошлоо. Нууч хаанаа. Та нар усан доош ороод 360 эрэнгүүт би байж байгаа хэвээр байна. 2 hours later. Аа, ран би харчлаа. Чижиг би харсан шүү. Yes, тамаг харчлаа. Надрыг өгч. За. Чи Бобыг зөвцүүлж байгаарай манаа. Yeah, намайг бэрэд авчлаа. Йоо, за, thank you. За, чижиг цэнийх үгийг хэлээрэй. Нэг бичлэгэн дээр 5 удаа юу? 4 үү? 4 удаа унаж рекорд хийвлээ. 4, 5 одоо бүр тоо галтлаа. Би ихдээ дандаа supply ардаас явж байгаа л бүхэд юм л та. За үт. Яна миний юм уу дүрчлээ. Дахиад нэг chest хийхгүй бол бүр. Юу тийм заагаад байна өлж байгаа юм байна уу? А sorry. За би энэ яг хайч болохгүй гэсэн хэрэгтэй юмнуудаа Alien-ийг Light-аг юм аваад төвчээ. Биш эдрийг цэгцлэе тхүү. За би нэг янзын гой цэгцлэе тх цай. За. За. За эсвэл тийж яах юм бэ цэгцлж яах юм уу? Хоби юм цэцлэгтэй ястаа мó. Муу юу? Чич муу байлаа. Би юм харин намайг инг цэцгэхгүй болгоод гэх юм бол би ястаа доон. Ястаа доон аа. Ястаа доорн тэр шиг ийц юм байхгүй. Оо, энийг би аваад. Тэнгөтэй би орно. Манайхт хамгийн энэ захийнхт мод хийчихсэн зөвхөн. Оо, би яагаад энийг хийчихвэ? Хамгийн захах За мэдхгүй. Ингээд тодгаар гэж дээхгүй яг зэгслэх хэлээр. Мод оорт. Биш. Дахиад нэгээр сонгох юм уу? Тэгдэг. А за. Эсвэл яг энэ өргөн болж гэнэ үү? Үнэхээр болж гэнэ үү? Арайс, арайс. Дээрээс чичгэн шүү. Оо. Чүмээ ихдээ 3 нүдэн дээр төрснөө санаарах үү? За тэгвэл яг энэ чигээрээ явлаа шүү. Яа энэ хаалаа мөс. Чигэнэ? Явлаа. Оо энэ мод дурак ч үе арда. Хоёр битэл. Би ална. Би алчлаа шүү. Хоёр. Оо алцсан уу? Оо nice nice. Хүчлээ. Өмнө би нэг гатгацсан. Оо энэ ч тийм надад хоёр хон шиг хөл өглөө шүү. Аа угасаад хоёр хөл өглөө. Хоёр мөчлө өглөө. Угасаад KFC хоёр мөчлө өглөө шүү. Шоо хитүүлдэг тийч. Тийчээр манай тийч юм биологийн мэдлэг ингээд сая болол та бүхэн. Йой за би биологт юм уу мо. За тэнгүүтээ дахиад нэг иш явчих уу гингүүд. А яг ингээд үүсгэл байндаа гүт юм манай масаа. За энд бол одоо ингээд хасаах ингээд заах сорж байгаа гэж байна. Баригдах нь уу? Хоо. Эх флот. Арвооч. Тата. За. Чиний хаал молны ая болж байгаа ч. Хөөе мэ. Байж дээ надад юу л надад хаал байна. Мм. А тийш энийг мод тавиад. Мм.
Nice. За тэнгуүтээ. За би онгоцны капитан яг энэ урд ингэж зогсож байгаа л. Эсвэл би энэ дээр ингэж гарч зогс тээ эм орно. Тэр сарыг хартаа. Оо, эсвэл булан бороо байж тээ. Энэ энэ гоё гоос тэ ингэж. Одоо ингэж бороо орцсон. Би яг энэ буланд ингэ булан шигдээс цуцсан бороо ороод. Энд тий хаа. Би нэг гартаа. Гартаа нэг үд өрцөн зөө. Гартаа нэг үд өрцөн. Үдөрөө яах ч юм бөө мэд. Энэ ра. Эмо үдөө. Каз энэ. За, тий чиний өрөө. За, арай арай. Нэг тий. Нэг хэрцэх нэг үд. Ой, а эмтэт. Ай чи. Маа чи. Одоо орж байгаа бүр ялан нүлээ чи. Надад үрч. Эвдээ хэцсэн дурак чи. Надад үрч чи. Хатар. Хаан уу. Оо. Хоёр чи би энэ доор бүрэст алдчихж шээ. Чи байд чи. Чи чамаач жоод байх хоёр. Би нэлийн гүнд байсан. Я би крост стак та би хата чадсан за за гарла. За гарэгаар ирүүл мэндэ одоо хэлээ. Ирүүл мэндэ одоо. Унтё. За унтё. Монгол шиг. Оо миний цэцэгтэй хата та цэцэгтэй ор. Миний хажуудалтай ганц шил юмтай ор. Эвэр оочад ит баа. Таачи. Tomorrow. За. За юга бэрэрэ, үржлэлээ бэрэрэ. За, надад тоглолцсон. Хуй хуй хуй. Нисцэн үү? Нисцэн. Бишин. Юуны мах амар удаан болд юм байна. Тэ, шахтын махтай наа чи амар сайн нөхөн. Чиний гэдэг үтчээ. Түр идлөө нэрэ. Тэс нэг завсах байна. Өднөх төр хэдэн шатны мах идсэн мэтээ. За хэдүүлээ ер нь бол 11 хоногийн салан дээр өнгөрөөгд байгаа юм байна. Тэг хүү хоёр залуу байна. Алх болчлоо. Энд байна. Сөө итэр нигэр ирж шатны мах хайд. Нигэр чигч өөр ялгаагүй харыг бич. Нигэр чигч өөр ялгаагүй харыг бич. Амьдрал дээр одоо баг хин нэгэр болсон боллоо. Хин хөдөө яваад сайхан амраад нэгэр боллоо. Хин гэртээ сайхан цайраад гэвчлээ бод хэрэгтэй. Хана. Тэнийг нь тарах гэхгүй яа. Оо тэнд байна. Аа шат атлаа. Шат атлаа гэдэг үргэ бод. Угаса гэхдээ миний settings-ээс би нэг холдуулаагүй юм шиг байна. Надад зарим хол юмнууд харагдах бол. Хөөе. Манай салны өвөр хэсгээр найлын. Өвөрнэн энэ. Чи. Вау. Хүй. Яа ч юм уу? Хөөе би нэгээр багтаас орцсон уу? What? Оо. Оо хаалт. За бид халдга. Би тийм наач юм хийжтэй чи. Овоо чи ингээд гоё. Хэн? Оо юу вэ? Хашаа хий. Хөнё. Хашаа. Гэхдээ малын хашаа чамд. За өөр юм байна. Гэхдээ сарам хийхний хашаа. Өөр юм чи ирсэн шүү. Хана. За одоо наачи. За энэ хэдэлээ энэ юг тоноод юу өнөдр юмш тэгээ өндөрлээ. Энэ ардык тоноод. Ард руу яваарэ. А тэгээд үдж байгаа хүмүүстэй хандж хэлгээ. Бид дуурын эхлүүлсэн бүх цуурлууд одоо маш хурдтайгаа яваад орох болно. Энэ рафтын дараагийн цуурл гэхэд бас нэг удаахгүй орохыг бид нар хичээх болно. Тэгээд энд юу хин хазуулаад байна. Тийм болохоор дараагийн цуурл болоод нэг удаахгүй Малын хориг шарчээ. Залуучтай над мод хэрэгтэй байна. Би бол нэгэнд нь 20 мод хийсэн. Надад 8 л мод байна. За наа 8 мод чинь галаа төлнө гэж бодоод хадгалъя заяа. За. Яа, хогноосо бас дасарлаач гэхдээ энэ юун дээр очиод мод цогчихно л доо. A few moments later. За,
Энэ мод тэнэг шарк ч одоо усан доорх заагц магас идэхгүй манай юу хийдэд явах юм эргүн. Мод цаад идэ. Мод идэ нагаа. Бүр утга алдсан шарк гэдэг нь. За, мод чихнэ. Би нэг чест чихөө. Та дахиад нэг чест чич. Нэг пластик дутаад байна да. 6 шиг пластик. Ма. Нэгийг хайсан. Нэг. Та нэг шиг дутаад ингэв үстэ. 2. Одоо дахиад 2 дутлаа. 3. 4. 5. Гүг нэг нь илүүчлээ хоё. Авъя. Хоё. Хоё. За за хариултаа өөртөө үлдээ. Гэг мэ. Мэ би бүр хариулт би дандаа өгдөг мэ. Эн чим war melas seed байн за. Ой энэ арлаасаа холтоод байн залууч та. Би арал дээр байгаа шүү. Тэж ирж ин бэлгий уух уу? За одоохон би нэг юмнууд аа. Сад. На чист хааж байгаач би олсон авдгий хөөе. Олсон шинээр нэмж хийж ийн. За зингээл орё дөө. За. Оо мод юм үзээг дурак. Оо нэл мод руп интро унж гин. Гэтэ нэг тийм. Аа метал ор гэд юм унж гин. Энэ амар хоор гэд юм шиг харагдаж байна. Аа. Метал ор аа. За. А те өөрч тайван дөө. За зин харц цэнүүд өдөрт төвч дөө. Пайнэпл байна. Pimp pineapple apple pan. Яна копирайт ах үтэй. Арай л адилхан дуулч. Арай л адилхан дуулч та. Үш тойр хайч ба. А энэ бол. Их Монгол завин дээр байна аа. Аха. Яа. Нэр мэр сүртэс. Йоо, энийг бүкснэс. Гуруула Японы эзлэнэ. Сушима арал дээр очно. За хаалга хаан нэг үү. Уу хаата гүйтэнд. Манайх чинь нэг 2 3 4 5 6 7 8 9 10. Юс хийчихин. Оо надад хийчих хитэв. Аа гэсэн тэ тавтай гэнэ. Нэг 2 3 5. Аа айд очтой. Энд нэг хаан. Ноо би бороо очтой. Энд тавтай бороо байгаад хэ. Яг таа тавсав ээ. Туу тэ мөтен хаата. Тав. Эн яг таа тавэ. Хам. Лама битэх таа тавэ. Уу. Сэн бис. Сэн бис. Оки доки. Ана уу тарэ нэрих но. Оо би чи үлдсэн цангацсан. Зөгрэ 3 хүн тангалтай ямар та нэг шиг хэдэн мянган хүн авч явах гэж байна. Хүшин давлгаа мавлгаа арай л амар болдод нөгөө. Залам байна битгий. Сандар да. Өөх энэ шилтэй юм байна. Казах. Ха. Энэ тийг шилтэй юм байна. Ээ. За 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 тэгээд өнөөдөр амжилтгаар хэтэл өндөрлөө дөө. Нэг сайхан тарус. Тарус нэг сайхан идчихээ. Тэгээд тарус идэхээр уух юм нэ шингэн юм нэг юм шүү дээ. Угсаа бар юм хэлэх та. За. Тэгээд өнөөдөр юм шиг бүх 50 минут бичигдсэн байна шүү дээ. Тэгэхээр чи энэ чинь нэг 40 минут юм шиг ялцчих болох нь байна. Тэгээд өнөөдөр юм шиг ямар ч гэсэн сонирхолтой байсан гэж найдаж байна. Улам жоохон ер нь бол supply гэх мэт айда. Тэгээд яг одоо салхиха бэрлта бид нараас эхэллээ. Одоо та бүхэн харах юм бол яг хаа дотроос ингэж харагдаж гэсэн урдаас харах юм бол тэ бас нэг завинцар сал байсан бол одоо бас нэг завинцар цар болсон байна. Тэгээд ямар ч гэсэн цаашдаа улам улам шинэ юм сураад явах болно. Дараагийн маань 4-р эпизод Касах дотор хэлээ айлны хах дотор хэлээ. Эхлээд нэг хэвээр. Тэгээд эхлээд нэг чанал дээр тун удахгүй орох болно. За тэгээд цаашлаад Spin Tires-ийн цуврал миний дээр удахгүй орох болно.
Тэгээд өшөө гой гой цуурлууд эхлүүлэх болно. Тэгээд дараа дараачгаа саналтай бичүүд уулзацгаая. Хэрвээ Айлнах болон Казгохтрын channel тараахан subscribe дарж амжаагүй бол яг одоо description хэсгийг шалгаад энд нэг хүмүүс хүчилдэг шүү. Яах гээд байгаа юм бэ? Description шалгаад тэгээд дараа subscribe button like дараад өгөөрэй. Харин манай channel дөнгөшөөр орж ирсэн бол like subscribe. Тэгээ манай хоёр одоо 10k хүрэхэд маш ойрхон байгаа тийм болохоор subscribe дараад өгөөрэй. 10k-ийн хүрэхэд үгүй тэгээд за нэг тиймэрхүү байна да. Тэгээд миний инстаграмыг дагараа. Яах гээд байгаа юм бэ? Йоо хайт цаа гахаж өгөх гээд. Хөө энэ арта энэ PGP энийг аална гэсэн чи өө чинчаа надад нөгөө фатгадаг юм нь обсоо. Арчи залам юм. Оо яг хийсэн чинь. Хонготол явлаа. Зак тэгэд тэмхэн дараа дараач хаан сабскрайб шууд руу цай тийж байла. Peace out.